Миний өрөнд Баярын мэндээр яа, баяр хүргэе. За, энэхүү дэлгийг, за, энэхүү жимсний багцыг. За, хүнд байна уу, гайгүй байна уу? За, тэгээд үүн дотор ийм гоё хүндэтгэлийн захидал таныг маань зориу ирсэн. За, үүнийг болохоор мэдээж хамтран ажилладаг амьдралын нэгэн үе цаг үеийг хамтдаа дурсамж дээр өнгөрүүлж байгаа ажлын хамт олон буюу 810 дугаар ангийн гал тогооны хамт олноос. Гээд за, тэгээд энэхүү гоё хүндэтгэлийн захиаг би танд уншаад өгье. Дарханмэр хэмээх хэрхэм алдрын эзэн болсон чамдаа халуун баярыг хүргье. Чи минь ухаантай бас дайчин, тэсвэр хатуу чиртэй ямар ч үед бууж өгдөггүй тийм гайхалтай хүчтэй эмэгтэй шүү. Амьдралын баяр гуниг, жаргал зовлон бүхнийг сэтгэлийн хаттай давж гэр бүлдээ хамгийн сайн түшиг нь байж ирсэн чамаараа ажлын хамт олон үргэлж бахархаж ирсэн юм аа. Хүүхдийн эрүүл мэнд амьдралын хөтөч болж хамт олноо үргэлж инээмсэглэлээрээ тэтгэж амьдрал дээрээ уян зөөлөн гайхалтай сайхан ээж байдаг шүү гэдгийг бахархалтайгаар энэхүү захидлаараа илэрхийлж байна. Гэр бүлд нь наад жаргал, эрүүл энхийн хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мөн адил олон сайхан дурсамжуудыг хамтдаа бүтээлцэх болно гээд хүндэтгсэн 810 дугаар ангийн гал тогооны хамт олноос нь гэж. За, баярлалаа. За, энэхүү гоё захидал таныг маань хаяглан ирсэн байгаа. За, тэгэхээр та манай ажлын хамт олондоо баярын мэндчилгээ дэвшүүлэх боломжтой их хүрсэн баярын мэндчилгээ. За, дээрэс нь яг одоо энэхүү хийгдсэн мэндчилгээгээрээ дамжуулан хамт олондоо юу гэж хэлмээр сэтгэлээ илэрхийлэх боломжтой? Ажлынхаа хамт олонд баярлалаа. Одоо удахгүй болох мэдээж өдрийн баярын мэнд эрхэн амгалах баярын мэндийг хүргье. Баярлалаа. За, тэгэхээр Дарханбэр бас ахиад нэг хүн байгаа тий. Тий. За, Болор Эрдэнэ билүү. За, та маань Дарханбэр бас нөгөө хүндээ бас гоё баярын мэндчилгээ дэвшүүлэх үү? Мөнх чимэгдээ болон баярын мэнд хүргье. Дарханбэр болсон. За, баярлалаа. Тэгээд гэр бүлд над жаргал эрүүл энх энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд сайхан баярлж өнгөрүүлээрэй. Баярлалаа. Таны хамт олонд баярлалаа. За, баярлалаа.